бид таврын үйлрэл боллоо. Тоосро орчин байдал, цаг үеийн байдлын юмнуудтай холбогдоод сайн шарвсны үе. Энтэй холбогдоод бас шинээр асуудал гарч байна. Энэ үйл эмхтэй ч өөрчлөл. Тогтод. За өнөөдөр ирсэн улсад дараас санаад нэг хоёр төрлийн өрөвслийн асуудал, эмгтээчүүдийн систем өрөвслийн асуудлын талаар ярих гэж бодож байна. Нэг. За цагаан юм гараад яваад байдаг. Сүүлдээ ногоон болдог өнөр ордог. Ийм асуудал байна. Тэний юу вэ гэж? Тэний систем өвчин. Энэ эмгтээчүүдийн бие эрхтний хаа нэгтээ өрөвсөл авчаад байна шүү дээ. Тэн бол агаар орчны бохирдлттай шууд холбоотой. Агаар гэхэд одоо зам ярээ л да. Ямар замаар тэнд очиод байна гэдэг өрөвсөл. Тэр шээсний хүчлийн тоосон цар амьяг, цянтын тоосон цар гэдэг ингээ яриад байгаа шүү дээ агаарт байгаад байна. Тэр шарсны үер байт юм уу? Цоны өөр байж байна. Гэр орлын илж орлонтой бүгдийг хамж авал юутай үтэн урсгал отроо ороод ирчихсэн штт. Тэгээ дараа нь нар гардаг. Дээш ууршдаг. Бортор таад тоосон зэр хөмхийн тоосон зэр үлдэж. Яа машины хөдөлгөөн тэврийн эрслийн хөдөлгөөнөр тэр нагаартдаг тэлдэл агаард. Агаар орчинд байгаад байна гэсэн. Тоосон зэр маягаар. Дансрын замаар орно. Шилсээр орно. Энд тэнд наалдаж хоол хүнсээр орно. Тэгээ энэ орсон юмнууд чинь яг гадшлуулдаг эрхтнүүд байна л да эрхтэн систем. Метаболизмын явцад үлдэгдэл хог навшиг гадшлуулдаг тийм систем ажиллаж. Тэгээ доошоо явдаг бөөрлөө очдог. Бөөр хэрвэшээсэр дамжлаа гадшлуулж чадахгүй л бас үлдчих. Тэгээ тэндээ үлдэх юм бол тэгээд урлагийн систем доогор бүхэл системээр дамжаад ингээд явчихдаг. Тулай дээр ярьжсэн шүү дээ. Тэр үлдс доошоо ингээд хөлийн бүтэн үе рүү ороо явчихдаг. Эргээд тэгээд тохой гарын үе рүү явчихдаг. Тэр юм шиг тэр эмгтээчүүд бас байж шүү дээ үлдчихдэг. Гадагшилж чадахгүй. Тэгээд эмгтээчүүдийн системийн ээ канал суугаар ингээ үлдээд өрөвсөлдөг. Тэгэхээр өрөвслийн тухай ярих гэж штт. Эмгтээчүүдийн системийн өрөвслийн тухай ярих гэж. Тэгээ хоёр зүйлийг өнөөдрийн хэлсэн судалбад хоёр зүйлийг хэлээр. За энэ бол цагаан юм гараад яваад байдаг. Тэр нь ногоон бол цоёрдөг үнэр ордог ийм нэг асуудал байна. Харин дотор утга. Яагаад гэдгийг мэддэг. Тэгээ өрөвсөл واخхой гэж өрөвсөл канал согнуудын хаа нэгт өрөвсөж штэ. Тэр өрөвсөл нь ингээд тэндээ эрүүл эдс рүүгээ ороод дамжаад ингээд нэлен хөдөө болоод шархлаа усэд тэр нь тэгэл үнэр танар хийтер юм болчих. Тэнч цаашаа бол хорт автар штэ. Тухайн сайхны талаас ч гэсэн ямар алиг байх вэ? Японоос охин хандчихсан. Ажилд ороод удаа гоо ажиллаа гэсэн хайж байгаа. Гэтэл өнөрнөөс болоод намайг ажиллаас олчлаа. Солонгосоос усны охин хандчихсан. Би одоо олон жилийн өнөртэй яваад байгаа. Тэгээд одоо хамт олон маань буруу хараад өрөөд ингэж чиглээд ер нь энэ ажил хийж чадахгүй болчлаа. Салгаж гараа. Тэгээ нэг ерөөсөө л өрөвсөл талаас нь хандаж л эмчилж л ашиглахгүй л өөр антибиотикээр гаргахдаггүй арилгахгүй. Хичнээн юм дараа хэрэглээд уугаад зүгээр болохгүй л олон жил болцсон юм байлээ. Тэгээ чи орчны нөхцөл шүү дээ. Заавал бэлгийн замаар алддаг бусд нь хамаа авахгүй гэдэг юм байхгүй. Систем хэрэглээд систем таматай ямар үүсгөр байна яах вэ их үү энэ төр бүхэл асуудал амрагтай явчих жоо. Итэрүүлэнд гэдэг л. Мэтэж бэлхийн замын юмнууд байна. Тэмпүүн тэр үл тусгаал ярина. Сов нэгт яраа өгнө. За яр
нэтрээ шаргалаа бэлгийн уруулын цайралд энэ юмнууд байна. Гэхдээ эндээс бол дэлгэрчээд байгаа октодын амарчад байна. Хоёр асуудлыг л онцлж харшаа, нэг нь өнөр танарын асуудал. Тэгээ өрөвсөл хаана байна? Инээтрээ тэр нэг ачаал байхгүй ч тийм систем дээр л байгаа байхгүй. Ямар нэг байдлаар л тэр гадагшлах канал руу холбоотой канал дээр л байж штт. За мэдрэлийн сүлжээний өрөвсөл байж болно. Тэр нь өвдөлттэй. Тогтод ирсэн. Сайхан сайхан октод тийм асуудал таагаад. Одоо ч харин октод залуучууд ич цоох нэрлэх нэдрээ юм цааш нь тавиад өөрийнхөө эрүүл мэнд би эрүүл байх хэвээр энийг аргалж аргалах арга заавал байх ёстой гэдэг хөөцөлдөд яваад байдаг болсон байж шээ. Энэ чинь бүхэлдээ нийгмийн хувьсар дэвшлээ сайжраалааг нэг л нэг тод жишээ нууцтгалээс ичээд хэмцэтлэхээс хүртэл нуудаг л байсан шээ саяга болтол. Одоо бол тийм биш байна. Нөхөртөө орж ирээд ярьж байна. Сайн байна. Энний ард гарах цорын ганц арга юу байв нэ гэхээр антибиотик өршлөхгүй байгаа бол өөр аргаар л илаашвал тэр өрөвслийг л дарах хэрэгтэй байна. Тэр өрөвсөл чинь цаашаа шарах болно, хор давдар болно гэж яриад байгаа шүү дээ. Тэгэл саваа бүхэлд нь өндөрчөө бүхэлд нь ингээл ахуулдаг юм л болчиход байгаа шүү. За нэг тийм хоёр дахь өрөвслийн талбартай юм шүү. Эмэгтэйчүүдийн автоиммун өвч юу вэ? За энэ ихтэй цоврын хэлээ. Сарын юм ерхийн эхний өдөр юм уу? Эсвэл сарын юм ирэхээс өмнө урд нэг хоёр өдөр. За над дээр эсвэл өгт өдрөөс 7 хоногийн өмнөс өгдөг тийм ахин хүртэл ирсэн байгаа. Тэгээ энэ өвдөлт байна. Юу вэ? Энэ яагаад? Уртлаас өвдөн, цавруугаа өвдөн, ардлаас ардл руу. Энэ яагаад өвдөд байгаа юм гэхээр үгүй яагаад өвдөд гэдэг юу гэж хэлсэн гэхээр мэдэхгүй юм тодорхой юм хэлээгүй шүү дээ л гэлээ. Өрөвсөл шүү дээ. Юуны өрөвсөл? Өндөгчний өрөвсөл. Өндөгч өөрөө систем бидэг. Яг тийм өндөгч гэсэн ганцхан дээр нэг өндөгш хэрэгтэн биш үү? Цаашаа суугата каналтай зам гэж байна. Өрөө шингэн явах канал гэж байна. Дэрлийн сүлжээ гэж байна. Машинари систем. Гармантай холбоотой. Энд өрөөсчэд байна шүү дээ. Тэр яах хэрэгтэй? Тэр өрөвслийг л дарах хэрэгтэй байхгүй юу? Та наан дээр өвдөлт намдах юм уугаад яах юм бэ? Өвдөлт намдах юм чинь чихэр витамин биш шүү дээ бас. Парацетамол уулаа, ибупрофен уулаа жоохон намдлаа. Тэгээ яах вэ? Дараагийнх нь яах? Тэр цаг үсгүүрээл дарах хэвээр тэр өрөвсөл өндөвчний өрөвсөл дарахгүй л яв хөөхд гарахгүй өрөвсөл шархална дэлгэрнэ илүү өөр хорт авдарчээд морго авдарчээд хавдар болно шилж хэрсэл байгааг л байна ийм юм байна шүү дээ. Тэг хүүхд гарахгүй гэж бодож явдаг охтууд. Итгэхгүй би наттай бол таарлаж байгаа юм байна. Тавдлт нь бас их багын тодорхой хэмжээтэй л байдаг гэхдээ гитсүү шүү дээ тэл өдөөл. Талгаавд нь дотор мухаар тэгэхээр яах вэ гэхээр өрөвслийг дарна. Яаж ихтэй сэрэлт антибиотик дарахдаггүй юм чи яах вэ? Тэгээ Монгол юм таньлгоо шүү дээ. Өрөвслийн жар байдаг. Тэн дээр эмэгтэйчүүд гэж нэмэлт ангуудтай нэмэл багц болголоо шүү дээ.
сайхан болчтой юм өөрөсл. Манай биягийн дүүн хүүхд гарахгүй сэрэл яаж чад нэмрүүдэл. Монголын могол хүүхд гаргасан шүү дээ. Цай ойрол ардан балтай хүүхд гар тийм ээлээ. Одоо хөрхөн болцоо одоо хоёроо хүрч гэнэ гэж юм ярьчих гал 20 үгээ чийжэлцэл явж байгаа шүү дээ. Өрөвсөл гээд их гоё бүлээн жор энэ ч одоо гараад удаагүй байна энэ жор. Тэг янз янз өрөвсөл их сайн л байна. Хоолооны өрөвсөл, бэдэд мэдлийн өрөвсөл, үе мөчний өрөвсөл, энд хүчний өрөвсөл, дотор метаболизм, нэтр системийн өрөвсөл сайн л сайн л жор болсон юм байна. Тэрийг ууцгаж байна. Тэр өрөвсөл жор нь авна гэж бодож байгаа юмс. Дээр нь өөр шинж тэмдэг ямар юу байна? Дархлаа байдсан уу, бөөр байдсан уу, юу байна уу юм уч. Тэр нэмэгдлийн нэмэгд тэмдгээс хойш нь бичилж яваал тэгээ шууд л авна шүү дээ. Тэндээс ямар төгтэй байхгүй шүү. Нөр тулах уулзалт ирээд уулцчих болно. Хэрвээ тийм боломж авахгүй шууд зөөрөө өчл сөүлүүд яарна. Чат сайн уншиж байгаа шүү дээ. Нөр тулах юу нөр улан гарч хийрч байгаа тэр юус уншиж байгаа. Хад болох хэмжээгээр л уншиж байна. Гэтэ бас л доош живчээд байдаг юм байна л дээ өнөөдөр ерсаг бол 2 жил өцөлж байгаад санаандгүй энэ сан дээр явж чад. Хөө нүүд тулах уулзалт хийж та очиад гэсэн. Анцтай уулзлагцсан ярьж нөр гад. Тэгээч чаал ингээл хөөцөлж чаал ингээл жороо хчүүлээд авах хэрэгтэй би энэ цааргалахгүй шүү дээ. Миний нүдэн торхол юм бэлгүй шууд. За ийм байдаг. Жорны хувьд бол сайн жир болсон байлаа шүү. Эмэгтэй ч жир гэдэг хэлий. Дээсэр эмэгтэй ч үдээ хор тавтар том том өвчнүүдийн нэтэр юм хүтэнд нь л ашуул дэмжилч эмчилнэ гэж үл хэлж чадахгүй. Гэхдээ одоо дэлхийд төр системийн өвчнүүд одоо энэ ардын эмнэлэг гэдэг юм хэрэгжилж штэ эсвэл сүүлийн 2 жилийн айхтар яшил төр нэгдсэн үндэсний байгууллагын тогтоол гарсан уламжлалтаар эмнэлгийг ардын эмнэлэг гэж нэрлэдэг тааш. Ардын эмнэлгийг орчин цагийн эмнэлзөөтэй ижил төвшөнд хүртэл хөгжүүлнэ гэсэн програм гаргацлыг явуулж байгаа шүү. Энэ ч бас нөлөөлсөн баг. Дээр нь хүмүүсд системийн өвчнд ингээл дамжлагаагүй 80 өвчин гэдээ явснаас эмчлэх арга руу орё. Эмчлэгээгүй өвчин гэж байхгүй гэж чадахгүй төвшин л гэж байна гэдээ хэлсэн байж байгаа. Тэр энэ рүү дэлхийд их нараал шоу гэж манай хата чимээг үл хаадаг бас харамсалтай л байна.